Монголчууд бид нар үнэ Монгол орныхаа газар нутгийг үн төлбөргүй үзнэ гэдэг энэ зарчим дээр явдаг. Очсон аялал жуулчлал эрхэлж байгаа хүмүүс маань очиж байгаа хүмүүс маань нөгөө бохирдуулдаг, хог хайдаг, энэ тэндгүү одоо бизнестэй холбоотой асуудлууд шүү дээ. Тэгэхээр бид нар энийг тусгай хамгаалтанд авж байгаа, тусгай хэрэгцээнд авж байгаа аялал жуулчлалын компаниудтай аялал жуулчлалын холбоотой хамтарч ажиллана гэдэг маань ерөөсөө л эцэнтэй болох процесс хийж байгаа гэсэн үг. Хаа нэг ядарч үдлээ нэг цай уучих гэдэг асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бид нөгөө отоглох цэгийн асуудлуудыг ярьж байгаа гэсэн үг. Отоглох цэг. А отоглох цэгийг бид нэр мэржлийн холбоод болон хувийн хөвшилтэй хамтраад ийх байдлаар ажиллаж байгаа. За өнөөдөр жишээлх юм бол горок төрөлч рүү бид нэр 9 отоглох цэг байгаа болохоор хувийн хөвшилтэй хамтарч ажиллах гэдэг ингээд зург төсөл бүх юмнуудаа манад авчиад өгсөн. Одоо бид ингээд энэ дээр нь ажиллаа явуучийн. А стандартуудыг бид нар гаргаж байгаа. Төр бол стандартын гаргалт тогтооч. За отоглох цэгт юу юу байх хэвтэй. Жишээлбэл 0 байх хэвтэй. Хог аяг талбай байх хэвтэй. Майхантай очисон иргэд байлаа гэхэд тэнд ядаж цахилгааны дата төгссөн байх хэвтэй. Усаар хангасан байх хэвтэй. Гэдэг ч юм уу тий. Отоглох цэгийг байгуулад өгчих. Стандартын гаргаж чинь. А хийх нь хэм бэ гэхээр аж ахуйн нөхчүүд өөрсдөө хийчих. А эдийн засгийн хувьд нөгөө нөхдүүд маань яаж ажиллах вэ гэхээр тэндээсээ тодорхой хэмжээний орлого бүрдүүлээд эдийн засгийн хувьд өөрөө өөрсдөө санхүүжүүлээд явчих бүрэн боломжтой байдлаар ажиллана гэсэн үг. Уулуурхай бусад салбараас ялгаатай нь аялал жуулчлалын салбарын онцлог нь эдийн засгийн урсгал нь иргэдэд жиг тардаг. Нэг жуулчин аялахад 20 гаруй ажлын байр идэвхтэй байна. Аялал жуулчлалын салбарын орлого улсын төсөв биш иргэдийн халаасад нь дордог болохоор дотоодын эдийн засгийг жиг төсөлтийг хангахад чухал үзүүлэлт болдог байна. Нэг иргэн өдөрт 80,000 төгрөг зарцуулна. Дунджаар 5 хоног аяллаа гэж тооцвол 200 орчим тэрбум төгрөгийн урсгал орон нутагт бий болно. Энэ нь нэг аймагт 20 орчим тэрбум төгрөгийн орлого орох боломжийг харуулж байна. Энд жуулчны урсгалыг татах чиглэлд аймагуудын удирдлагууд бас анхаарч ажиллах шаардлага үүсчээ. Хөшгөн хөндийн олон улсын нисэх буудлыг төлөш